За бүгдээрээ сайн байцгаана уу? 11-р сарын Арслангийн ордныхны хөдрийн энергийн уншилгах гэж байна. За Арслангийн ордныханд үүл гэдэг тэгээд аливаа юмыг жоохон сөргөөр хараад байгаа бол тийм негатив жоохон уучлалт, өршөөл гэсэн тиймэрхүү утгатай мессеж нэг юмыг жоохон бүрхэхээр хараад байна. Гэрлэг хийхтэйгээр биш. За тэгээд swim away from this situation гэхээр энэ нөхцөл байдлыг орхиод явахыг ингээд илэрхийлсэн тийм хөзөр гарч байна. За энэ болохоор ерөнхий энергийн ямар чиглэлийн юу авах вэ гэдэг дээр юм мессеж авах гэдэг дээр юм хөзөр гарч байгаа. За мөнгө санхүү ажил төрлийн байдал нь болохоор Арслангийн ордныхан жоохон тийм санаа зовоосон нэг юм асуудал 10 дугаар сард байсан байна. Магадгүй мөнгө төгөр хүнээс авах хэрэгтэй авлага байсан уу? Нэг жоохон тийм эргэж орж ирэх болов яах вэ гэдэг. За тэрэн дээр яг бүрэн дүүрэн биш ч гэсэн ингээд тал хагас нь орж ирэх магадлалтай. Тэгээд тэр нь тийм яг хангалттай биш ч гэсэн орж ирээд эхэлчлээ гэдэг дээр ингээд нэг бас тодорхой хэмжээнд тайвширхаар байна. Тэгээд энийг ингээд мэдээж нэлээд юм тооцоололтой зарцуулах талаасаа бодохгүй бол бас жоохон эргээд бас нэг санаа зовох асуудлууд бас гарч ирэх гээд байна л да. Нэг асуудлаас нэг жаахан ингээд зэгсрээд гэхэнгүүт магадгүй энд нэг юм нэг газар хөрөнгө оруулалт оруулах уу, зарим хүмүүс нь бас тийм байгаа. Нэг газар хөрөнгө оруулалт оруулах уу, за хэдийг нь оруулах уу, за нэг 5-ыг оруулах хэвчээс юу ч гэсэн нэг 3-ыг нь оруулчаад 2-ыг нь аваад үлдээч гэдэг юм уу. Нэг бүрэн дүүрэн бүх мөнгөө биш ингээд тодорхой хэмжээнд таллаад ингээд авч үлдсэн нь магадгүй таны нэг ирээдүгийн бас санхүүгийн баталгааг ингээд ханганаад ихгүй бол яг одоо энэ хөрөнгө оруулах гэж байгаа асуудал чинь бас тийм мэтгэл найдвартай биш, бас эргээд таныг тийм хэцүү хүнд байдалд авчирч мэдхээр ийм асуудал байгаад байна шүү. Юу ч гэсэн бүрэн дүүрэн биш хэрэг хөрөнгө оруулалт хийх гэж байгаа бол нэг тийм тал хагасыг нь эрсдлээ бодоод авч тооцоолоорой, бүгдийг нь оруулж болохгүй шүү гэдэг нэг тийм анхааруулгатай байгаа байхгүй юу. За хэрэг эсрэгээр зарим Арслангийн ордныхан хүнээс ингээд авах авлагатай байсан бол жоохон сэтгэл зовоос авлага байсан бол тал хагас нь орж ирж байгаа. Тэгэхдээ бас яах вэ, тодорхой хэмжээнд огт орж ирэхгүй яхахыг бодоход жоохон ч гэсэн ороод ирлээ гэдэг ингээд нэг бас бодож байна. Тэвэрлэлсэн хэзээ ингээд орж ирэх юм болоогод бас тэр чигээр ингээд нэг тийм бас бодолтой бол үлдэж байна л да мөнгө санхүүгийн тал дээр. Ажил төрөл мөнгө санхүүгийн тал дээр. За эрүүл мэндийн тал дээр болохоор энэ хүмүүс айгүй тийм биедээ арчаатай, өөртөндөө их анхаарал тавьдаг тийм Арслангийн ордныхан ер нь тийм хүмүүс байна. Тэгээд ер нь одоо ингээд хүйтэн сэрүүний уйлрал хүйтэн сэрүүний уйлрал ирж байгаа учраас энэ доороосоо энэ бүслэгнээс доод хэсэг эмхтэй хүмүүс үт юм байна. Тэгвэл ер нь доошоо хэсэг айгүй сайн дулаалаарай, хөл нуруу энэ доод хэсгээрээ сайн дулаалаарай, дулаахан хувцастай байгаарай гэхээр бүр нуруу хөлн дээр жоохон анхаарч дулаалаарай гэж байгаа байхгүй юу. За тийм доороос нэг таарж болохгүй шүү гэдэг мессеж ярьж байна. Надад тэр намрын хүйтэн сэрүүн баг ингээд өвөл өвлөр шилжиж байгаа энэ цаг үед доороосоо даарахгүй байхыг танд анхааруулж байна. За тэгээд нэг энэ гарн дээр нэг юм за нэг тиймэрхүү нэг жоох гарны талын юм асуудал зарим хүмүүст гарч ирж магадгүй. За тэр гарн дээр тэгээд анхаарал хандуулна бэ. За Арслангийн ордныханд маань хүн хоорондын харьцаа, хайр дурлалын харьцаа гэдээ үзэхээр үндсэндээ бол хайр дурлал гэхээс илүү хүн хоорондын харьцаад авмгайлсан харьцаа орж ирж байна. За энэ дээр болохоор хин нэгнийг уучлах, нэг өршөөх, тавьж явуулах гэдэг тийм танд нэг юм сэтгэлдээ өршөөж чадахгүй, уушлж чадахгүй нэг ингээд яваад идэг тийм харьцаа байгаа бол та тэр хүнийг тавьж явуулах тал дээр анхаарлаа хандуулаарай. Тэгээ аливаа юмд нэг өөрийн гэсэн тодорхой заагтай, зааг завсартай
болцоход тийм та за завсартай болцоод магадгүй эргээд ингээд нөгөө нэг тантай харьцаж ингээд нөгөө нэг уучлал өршөөл янз бүрийн байдлыг ингээд нөгөө нэг засаж залруулах гэхээр таны ингээд нөгөө нэг хил хязгаар тогтоцсон байгаа юм шиг энэ байдал чинь тэрэнд бас нөлөөлөд байгаа гэж магадгүй гэдэг тал дээрээ зөвлөгөө ирж байна. Тэгээд энэ дэр танд хорвоо ертөнцөөс ер нь танд бол дохио ирж байгаа та хэрэг өөрөө ингээд ажиглаад анзаараад үзэх юм бол танд дохио мэдээлэл ер нь ирж байгаа юм байна. Тэрийгээ тэгээд ажиглаж анзаараад үзээрэй хүн хоорондын харьцаан дээрээ. За хэрэг танд ямар нэгэн тийм үнэхээр өөрөө шийдэж чадахгүй асуудал байвал ойр дотны хайртай дотны хүмүүстэйгээ зөвлөлдөж тэднэрээс бас хариултыг олох тийм тусламж аваарай гэж байна. За тэгээд таны харьцаанууд одоо энэ хүн хоорондын харьцаан дээр хөвчлэн энэ мөнгө санхүүгийн карьер, ажил төрлийн карьерийг одоо та харгалзаж үзэж ингэж нэг хүмүүстэй юм харьцдаг байдал танд байгаад байна. Тий. Тэгээд тэр нь одоо мууч гэж байгаа юм биш, сайн ч гэж байгаа юм биш. Ер нь бол таныг илэрхийлсэн үзэр байна энэ. Open your heart to give and receive. Одоо хүнд нөгөө нэг өгж сэтгэлийнхаа нөгөө нэг үгийг хэлж ярилцаж өгж авалцах нь өөрөө одоо амьдралын хамгийн том одоо баялаг шүү дээ. Хамгийн том одоо энерги шүү дээ, тий. Бүх энерги өндөр энерги, тий. Өгч авах нь бол таны зүрх сэтгэлээ нээх тийм хамгийн одоо хамгийн зөв энерги гэж хэлж байгаа байхгүй юу? Open your heart гэж байгаа. Зүрх сэтгэлээ нээх. Тэгээд бас өгж авалцах нь гэдэг нь мэдээж ингээд сэтгэлээрээ харьцах гэсэн үг хэлж байгаа л да. Сэтгэлээрээ харьцах нь бүхний одоо хамгийн дээд шүү дээ гэдгийг илэрхийлж байна. За тийм мессеж танд ирсэн байна. Таны 11-р сарын төлөв байдлын мессеж ингээд өндөрлөж байна. Та зарим газрыг орхиж явах шаардлагатай тийм цаг үе дээр бас байгаад байгаа гэж магадгүй ингээд энэ хайрцааг бас ингээд өөрийнхөө замаар явъя гэсэн тийм үзэр бас тань дээр гарч ирж байна 11-р сард.